Улаанбаатархад засгийн газрын төлөөлөл учрал сайдыг, хариуцсан сайдыг говийн бүсийн гишүүдээ авчир гэсэн шаардлага тавиад байгаа байхгүй юу? Учрал сайд энд очих уу? Энийг би хэнээс асуух уу? Учрал сайд энэ хуралд орж ирж болох уу? Аа? За. За, асуултанд хэн хариулах вэ? За, 7 номерын микрофон, 7 номерын микрофонд хариулт өгье. За, МАН атом компанийн захирал Далайжаргал байна. 3 сарын 21-нд засгийн газрын хэрэглэх газрын тушаалаар Дорнод аймгийн Улаанбаатар суманд малчдаас гарсан гомдлын дагуу ажлын хэсэг ажиллаад, ажлын хэсэг 4 хоног ажиллаад хэвлэлийн хурал хийгээд бүх тайлан илтгэлүүдээ тавьсан байгаа. Нэгдүгээрт. Хоёрдугаарт, бид нар хөрөнгө оруулалтын гэрээгээр олон улсын атомын эрчим хүчний МАГАТЭ-гийн хяналтын дор явбал 2 жил тутам МАГАТЭ-гээс хяналт тавина гэж гэрээнд оруулаад тусгасан байгаа. Шинжлэх ухааны академи улирал болгон хяналт хийгээ явж байгаа. За, 7 номерын микрофонд гүйцэж хариулъя. Үгүй, тэрийг учрал сайд мэдэх байх. Би учрал сайдын өмнөөс хариулж мэдэхгүй. За. За, очно, очно, очно гэж хариуллаа.